Аавдаа буугаад ир. Үгүй, чи миний аав биш. Аав нь чамайг санаад байна. Бро, чи миний аав биш. Чи чинь матарчтай. Хүү минь, энэ бүх зүйл чамд гэнэтийнх байж магадгүй. Гэхдээ би чамайг өргөж авсан юм. Тэгээд бидний хамтдаа өнгөрүүлсэн бүх дурсамж худлаа юм уу? Мэдээж хэрэг чи миний хүү биш. Би ч аав чинь биш. Гэхдээ би идэнэ. Юу гинэ? Мөн би чамд хайртай. Ааваа, би ч гэсэн танд хайртай. Одоо буугаад ир. Тэгж байж л би чамайг идэж чадна. Юу гинэ? Тэгж байж би чамайг тэвэрч чадна. Гэхдээ чамд гар байхгүй штэ. Надад байгаа. Харуул даа. Чамд уу? Тийм ээ, надад гараа харуул даа. Хүү минь, матарнаас гараа харуулахыг асуух нь маш бүдүүлэг шүү. Уучлаарай, би мэдсэнгүй. Аан, энэ танай соёл юм уу? Энэ шашинтай илүү холбоотой. За. Чи тэгээд надаас юу хүсээд байгаа юм бэ? Юу гэдгийг нь чи мэдэж байгаа штэ. Би дуусчихлаа. Би явлаа. Чи миний хүү биш. Би чиний аав чинь биш, баяртай. Ээждээ буугаад ир. Page follow хийгээд reaction дараад үзээрэй. Баярлалаа, баяртай маднас байлаа.